Бүх зүйл хоолоогоор хэвшилдээд яваад байх шаардлага байхгүй. Бүх зүйл цаг хугацаатай. Тийм учраас цаг хугацаа чамайг хүлээхгүй. Тийм учраас яг донцол эхэлж. Тэгэл өөртөө тушаал гаргаал пат тамга дарлаа. Ингээл гүцээ. Яхаа үеийн шүү хизээ эхлэх вэ? Маргааш эхлэх үү? Лам хараас асуух уу тий? Аав ээжээсээ асуух уу? Ах дүү нараас асуух уу? Чи хаашийн толгойгүй юм уу? Тарихгүй юм уу? Чи өөрийгөө удирдах удирдахын тулд, өөрийгөө засаж сайжруулахын тулд, буруу байвал засаж, зөв байвал дэмжин дэлгэрүүлэхийн тулд энэ тархич нь ажиллаж байгаа юм байна. Чи хүнээр маллуулах ямар хэрэгтэй юм? Тэр хүмүүс чамайг маллаж, асаж, тойлох шаардлагагүй шүү дээ. Тэгдэг хүн ч гэж юу нь байх ч үгүй. Тийм үстэй. Хүн өөрөө өөрийгөө удирдна, өөрөө өөрийнхөө ирээдүг өөрөө бүтээ. Тэгээс хэн нэгэн бүтээхгүй. Нэг лам ч юм уу, нэг эрдэмтэн ч юм уу, нэг супер профессор ч юм уу. Тэр супер профессор байлаа гэд чамайг өөрчилж чадахгүй шүү дээ. Чи өөрөө өөрийгөө л өөрчил. Ингээд мэдээж мөн эсэргүүцэгчдтэй тулгарнаа. Тэгээд тэр эсэргүүцэгчдэд тайлбарл. Тэр эсэргүүцэгчдэд зүгээр шулуухан тайлбарл. Хэлхэн дээр би зөвхөн өөрийнхөө төлөө энэ шийдвэрийг гаргаагүй гэдгийг.